için değildi. Aslım için kriter. Шаргалжууд төйн голн наран зүв ороож, шар дуртан бүс шиг энгэрэв ээгэн чимдэг шаа бидэр татсан Монголын хоолойн элс заган шугуут говон хэмсэглэнхэн гойдгоо. Гой хангайн зэнхэр нутаг, гурван бүсийн хонгор нутаг, ай бидний төрсөн нутаг, амин заяаны өлгий нутгаа химээх сайхан шүлгээр өнөөдрийн уулзалт цэнгүүнэ эхэлж байна. Цэнгэрлэгцээ үзэн суугаа монголчууд та бүхэндээ энхүү саршны мэндийг дэвшүүлье. Баянгар аймгийн уран бүтээлчдийн гурван бүс нэгдлийн эрхэм уран бүтээлчд маань өнөөдрийн энхүү цэнгүүнээрээ энхүү үзэгч та бүхэнтэйгээ уулзаж байна. Баянгар аймгийн уран бүтээлчдийн гурван бүс нэгдлийн эрхэм сайхан гавьяатууд маань одоо бас эхний ширээг чимж тухлан саадсан байгаа харагдаж байна. За ингээд одоо ширээний зүүн талаас харах юм бол Монгол улсын гавьяа жүжигчин Максар Жалмын Баяр Магнаа хүрэлцэн иржээ. Хөгжмийн зохиолч Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Норвийн баасан дорж хүрэлцэн ирсэн байгаа харагдана. За мөн Монгол улсын гавьяа жүжигчин дуурийн дуучин Ширмэнгийн Наран Жимиг хүрэлцэн ирсэн байна. Чингис хаан одонд хүү хамтлагийн Морин Хуурч Хөөмийч Бачаргалын Инх сайхан эхний ширээнд тулсан саадсан байгаа харагдана. За ингээд дараагийн эрх мөндөдөө зочин бол Монгол улсын гавьяа жүжигчин дуучин Даваа Сүрэнгийн Отгон Жаргал хүрэлцэн ирсэн байна. Баянгар аймгаас бас уу ууийн олон сайхан алдартай хөгжмийн зохиолчд яахан аргагүй төрөн гарсан байдгийн нэгэн төлөөлөл Монгол улсын урлагийн гавьяа цэцгэлтэн Мягмарын Бэрва хүрэлцэн ирсэн байна. За ингээд дараагийн зочноор нийслэлийн соёл урлагийн газрын соёлын хилцсийн дарга
Хөгжмийн зохиолч, Монгол улсын соёлын дэргүүний ажилтан Гомбс өрөнгийн Жанцан Самбуу тухлан саатсан байгаа харагданаа. За ингээд үзэгч та бүхэндээ үргэлжлүүлэн дараагийн эрхэм хүндтэй зочдоо уран бүтээлчтэй танилцуулъя. Жонон хамтлагийн морин хуурч Монгол улсын соёлын дэргүүний ажилтан мөнх сайхан замун залуудуучин Амар Жаргал тухлан саатсан байна. Цэргийн дуучгийн Эрдмийн чуулгын бүжигдэглээч бүжгийн багш Ууган Баяр багш хүрэлцэн иржээ. Цэргийн дуучгийн Эрдмийн чуулгын ерөнхий бүжиглэгч соёлын дэргүүний ажилтан Хошууч Шарав Доржийн Дамдан Базар хүрэлцэн ирсэн байна. За мөн энхүү ширээнд Хилийн цэргийн дуучгийн чуулгын бүжгийн албаны дарга ерөнхий балетмейстер соёлын дэргүүний ажилтан Ахмад Сүхбаатар хүрэлцэн иржээ. Монголын үндэсний урлагийн их театрын гоцлол бүжигчин соёлын дэргүүний ажилтан Төр Бат манай бүжгийн төлөөлөлүүд манай бас Энхүү ширээнд хүрэлцэн ирсэн байна. За соёлын дэргүүний ажилтан дуучин Баяр Магна манаас өнөөдрийн нэвтрүүлэгт энхүү өргөдөн оролцож байна. За мөн соёлын дэргүүний ажилтан дуучин Батүлзи саяхан бас сарсны өмнөхөн Монгол дүн чимээх анхны бие даасан томоохон тоглолтоо Монгол бүх өргөнд амжилттай зохион байгуулж уран бүтээлээрээ үзэгч монголчуудынхаа мэлми сонорыг мэлсэн уртын дууч соёлын дэргүүний ажилтан Түмэн Жаргалын Баян Жаргал харагдж байна. За залуудуучин Бавуу Жов маань мөн одоо тус ширээнд байна. За соёлын дэргүүний ажилтан Ай зохиогч Норвийн Буян Дэлгэр хүрэлцэн иржээ. Соёлын дэргүүний ажилтан жүжигчин Бандийн Даваа Жов Баянгар аймгийн Баян Аваа сумын харьяат уран бүтээлч маань оролцож байна. За мөн соёлын дэргүүний ажилтан дуучин Батмөнх хүрэлцэн ирсэн байгаа харагдана. Соёлын дэргүүний ажилтан Яруу Найрагч Цэрэн Тогтох Яруу Найрагч манай хүрэлцэн ирсэн байна. Баянгар аймгаас олон сайхан цаг үеийн шилдэг Яруу Найрагчд хүрэлцэн ирсэн байдаг. Олон сайхан ах нарынхаа араас уран бүтээлээрээ бас одоо залгуулж байгаа сайхан авьяаслаг залуу маань хүрэлцэн ирсэн байна. Жүжигчин, за сүүлийн үед бол одоо дуучинч гэж монголчууд их ярьдаг болсон доо. Манай Лууя буюу Лувсан Цэрэн маань хүрэлцэн иржээ. Хонгор нутгийн дуулал хэмээх өнөөдрийн уулзалт цэнгүүний дараагийн ширээний эрхэм зочдыг та бүхэндээ танилцуулъя. За эхний зочноор Доктор дэд профессор оюун гэрлэгч маань хүрэлцэн ирсэн байна. За төрийн сойрхол хөгжмийн зохиолч Мөнх Болдын Гэргий гэдгийг бас та бүхэндээ танилцуулахын зүйтэй баха. Энэхүү ширээнд залуу бизнесмен манай Заг сумын төлөөлөл нутгийн зөвлөлөөс оролцож байгаа Эрхэн Баяр маань оролцож байна. Уртын дуучин соёлын дэргүүний ажилтан Пагам Дулам энхүү дараагийн ширээнд тухлан саатсан байгаа харагдана. За түүний дараагийн эрхэм хүндтэй зочин бол шинжлэх ухааны академийн хэл зохиолын хүрээлэнгийн захирал шинжлэх ухааны доктор профессор Бат Ирээдүй оролцож байна. За танд өнөөдрийн мэндийг хүргэе. Монгол улсын соёлын дэргүүний ажилтан Монголын үндэсний телевизийн дууны албаны дарга Саран Туяа хэм уран бүтээлч манаас өргөдөө оролцож байгаа маа. За Монголын зохиолчдын эвлэн шагналт Яруу Найрагч Бат Цэнгэл данхүү ширээнд хүрэлцэн ирсэн байна. За мөн түүний дараагийн эрхэм хүндтэй зочин бол түүхийн ухааны доктор Мөнх Баяр нар энхүү Хонгор нутгийн уран бүтээлчдийн гурван бүс нэгдлийн Хонгор нутгийн дуулал хэмээх энхүү цэнгүүнд оролцож байгаа маа. За мөн энхүү ширээнд Хөсөгтөн хамтлагийн морин хуурч хөөмэйч Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Ванчгийн Батцэрэг хүрэлцэн ирсэн байна. Алга дашлаар өгтөө авцгаая. Өнөөдөр сарсны баярын сайхан өдрүүд үргэлжилж байна. Хонгор нутгийн үе үеийн алдартан суутнууд уран бүтээлчдийн одоо ноён оргил болсон эрхэм хүмүүсийн тухай хууч арай үргэлжилсэн мөн одоо сайхан олон уран бүтээлээр өнөөдрийн энэ сайхан уулзалт цэнгүүнээ үргэлжлүүлье. За Монгол улсын хөтөлбөрийн баатар Монгол улсын ардын уран зохиолч Тангадын Галсан танд микрофоныг шилжүүлье. Бас нутгийнхаа олон сайхан уран бүтээлчтэй уулзаж байна. Цэнхэрлэгцээ үзэн суугаа Монгол түмэндээ хандсан сайхан баярын сэтгэл өнөөдрийн энэхүү цэнгүүний бас халуун яриагаа танаар эхлүүлье. Хонгор нутгаас дунд зууны дэлхийд хамгийн том эрдэмтэн Монголын анга ухааны эцэг, зурхын ухааны эцэг, таван ухаанд гитрхи мэрэгэжсэн ламын гигантны нутгийн чулс үед бас чимгүй гэлчих үедээ гэж бас бор зүрх бол хийж Богн хаврыг шир шир хийж байна шүү. Дүгээр үлварам. Монголын анхны 6 эктимчийн 3 дээр бичигдсэн Монгол улсын төдийгүй дэлхийн
Монгол хилтний эрдмийн их багш Шатуул усан гандан багшийн урдан суучхаад хонхны хил шиг санжирж байгаа соёогийн харангаан эрдмийн сүүгийн гөхөж өссөн учраас би бас л болчимгүй гэлчих үү дээ гэж их болгоомжилж байна. Бас түүнээс гардна Монголын орчин үеийн хөгжмийн зохиолыг дэлхийн түвшинд хүргэж өгсөн авах гончиг сумлах надад захиа бичижсэн бөгөөд тэр бичсэн захиа дууны шүлэг ямар байх стыг хойч ихэн заасан кичээл байлаа. Бервах хонгор нутгийн шинэлгээнд дэр сууж ирсэн гэв гинтгэн Бервах чинь бол энэ 2000-ийг бодоход бүрэн бүтэн тэмэр байлаа. Тэгээд дэр 10 хэдэн үештэй боон сургны ордоос мөн ханхайгаа данхайгаа олсох гэж идэх тэгснэг гэв гинтгэн за галсаа хүүхэ ах нь явъя гэв. Яасан гэсэн за хүүхэ зүрх жахын догонцоод шүү. Үүнээс очи энд сууж ягаарэ. Сайх юмыг муухай болгож болдгүй юм шүү гэж. Өвгөн ах тэгээд дээ тэнгэрт дуудагдсан байсан да. Ийм аугаа сууд хүмсээс гадна Монголын утга цохолд хонгор нутгаас анх удаа найрглал гэдэг тэр аугаа төрөл зүйлийг бий болгоод тэр нь хүрэн морь гэдэг мөнхийн бүтээлийг үтээж Монголын ард түмний 7 үеийг хүмүүжүүлсэн маамуна ширхэдэг тэр шүлгийг бичсэн самсрын ах минь харж байгаа шүү дээ гэж бодохоор би бол ихэл жижигэрч байна. Далайн орныхон хүндтгэлийг дааж явах юмсан да. Тэгтээ хүүчин чадлаараа юм хийж байгаа. Би 126 ном, 64 кино ард түмэндээ өгсөн. Аав ээж хоёр дэлхий дулдаг дүүг дуулж яхад бос л нэг сайхан санагдчих байлаа. За ингээд үгээ цөөлье. Монголчуудын тэр аж төрхөөс нэг ухаан нь Монгол ертөнцийн гур юм аа. За ингээд үүнийг бүтээчихвэл хонгор нутагт нэг юм монгол үгэн байсны. Монгол үндэстэндээ өрөөнд цайруулахын төлөө үнэнч хүүгээ сур зүтгэж явсны хэрэг үтгийм шүү. Монголын 3 сая хүнийн 3 баатар байсан цагт сая Монгол улс дэлхийн дэвчээндээр дэвж шаврах аваргууд болох юм аа. Энэ сайхан ерөөл бат сайхан өрч голдгоо. Хурээ! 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 Ер нь Баянгор аймгаас бол жүжиг хэмээх, жүжигийн урлаг хэмээх энэ салбарт яхаа аргагүй бас олон сайх хэрхэн хүмүүс энэ нутгаас төрөн гарсан байдгаа. Өнөөдөр энэ хүн нэвтрүүлэгт хөдөлмөрийн баатар ардын жүжигч намсран сууд багш манаас өргөдөн оролцож байна. Нутгийн бахархал болсон энэ сайхан одоо жүжигчдийн тухай таныг бас нандин сайхан дурсамж хөөрүүлэх болоо гэж бодож байна. За баярлалаа. Өнөөдрийн энэ уулзалтанд намайг урьж оролцуулсанд их баярлалаа. Үнэхээр Баян хонгор гэхээр миний гарал үүсэл уг өгсөн маань Баян хонгортой холбоотой байдаг учраас сэтгэл минь дэнийж аав минь авгууд минь буурайган эргэн дурсахад сайхан байдгиймээ. Үнэхээр хонгор нутгийнхныг ингээд ажиглахад одоо их хүдэр бадар гүндүүгүй их шулуун им ширүүн зантай ч юм уу гэмээр им хүмүүс байдаг хинэггүй гүтэс зантай сэтгэл нь болохоор яг хонгор нутаг шиг зөөлхөн торгон
мэдрэмжтэй, их сайхан, нарийн, нандин сэтгэхүйтэй, маш нарийн хошин шог мэдрэмжтэй, урлагийн их авьяастай, их тийм зөөлөн сэтгэлтэй улсууд байдгийм. Би энийг аваараа зүрлж бодоход тэгч бодогддог. Манай одоо театрын нэртэй жүжигчин Дорилогжв гээд сайхан жүжигчин байсан. Тэр хүнийг тайзан дээрээс Баянхонгор аймгийн театрын тайзан дээрээс бид нар олж харж тэр их сайхан хошин шогийн мэдрэмжтэй тийм том хөдөр бодор эр хүнийг бид нар театртаа урьж ажилуулсан юм аа. Тэгээд их олон сайхан жүжгүүдийг бид нар төлөвлөж байсаар та. Тэгтээ тэр хүн маань одоо богино насалсан тоглох олон сайхан уран бүтээлдээ тоглож амжаагүй харамсмаар. Гэхдээ одоо Баянхонгор аймгийн театрынхан, манай театрынхан бүгд хүндэлдэг, хайрладаг. Тэдний уран бүтээл ангийнхан болвол Дорилогжвын нэрэмжит уран бүтээл анги гэж явдаг юм аа. Тэгэхээр үнэхээр ийм сайхан уран бүтээлч ийм авьяаснуудыг төрүүлж гаргадаг нь тэр л арт түмний тэр нандин сэтгэл, тэр нарийн мэдрэмж их нөлөөлдөг байхаа гэж би ингээ хардсан. Тэгээд та нартаа ирж байгаа сар шинтэй аз жаргалаар дүүрэн уран бүтээлийн өндөр их амжилттай байгаарай гэж юрой. Бүгдээрэнд нь эрүүлэнх аз жаргал ар гертэн тэгш дүүрэн буянтай байхын ёроолыг төвшүүлье. Баянгор аймгийн уран бүтээлчдийн 3 бас нэгдлийн уран бүтээлийн уран бүтээлчд маань оролцож байгаа. Хонгор нутгийн дуулал цэнгүү нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Энэ нутгаас төрөн гарсан олон одоо хөгжмийн зохиолчд, сууд авьяаснуудын тухай бас эрхэм зочид маань авзагч та бүхэндээ хуваалцсан. Энэ цаг үед ч мөн одоо олон сайхан хөгжмийн зохиолчд, ая зохиогчд бүтээл төрвлөө хөргсээр байгаа юм аа. Түүний дотроос та бүхэндээ онцлон ярихад тийм ээ төрсэн ахトゥ хоёр хөгжим зохиож, ая зохиож олон сайхан хийт бүтээлүүдийг хөргсээр байгаа юм. За Норвийн Баасан дорж, Норвийн Буян дэлгэр хэмээг төрсэн ахトゥ хоёр маань яг л одоо өнөөдөр бас дөрөв гаршуулсан олон сайхан дуу бүтээлүүдийг хөргсээр байгааг нэгэн сайхан бүтээлийг энэ цаг мөчид үзэгч та бүхэндээ толилуулахад бэлэн болсон юм аа. За энэ бүтээл бол Норвийн Буян дэлгэрийн аялагу, соёлын тэргүүний ажилтан яруу найрагч Ариун Болдын шүлгээр бүтсэн миний баян хонгор хэмээх нэгэн сайхан дуу байгаа юм. За энэ хүүг дуучин бат үлзий, Эрдэнэ очир Бавуу Жовнар хамтран дуулснаар яг одоо та бүхэнд үзэгчдийн хүртэл болж байна. Сен мандалсың
хийн адуу бүхэн хонгор зүстэй. Тийм ээ, миний нутгийн аялгуу бүхэн зөөлөн их шигтэй. Тийм ээ, миний нутгийн үдсгэлэн гоо бүхэн ялдан хүндэлтэй. Тийм ээ, миний баян хонгор асан холоосч сэтгэл дуяатай. Баярлалаа, бас сайхан дурсамж. Одоо сайхан зүйлийг, сайхан хүмүүний тухай, хүмүүсийн тухай бас маш сайхан зүйлсийг яриаг бас бид ингээм хамтдаа сонсч байна. Монгол улсын соёлын гай өсгөлтөнд Данзангийн Нямаах хаан өнөөдөр бас энэ хөө нэвтрүүлэхт өргөдөө орсон. Үй үеийн нэртэй одоо олон яруу найрагчид энэ хилний одоо бас ноён оргил болсон эрхмүүд мөн л одоо бас энэ нутгаас маань төрөн гарсан байдаг шүү дээ, тийм ээ. Хонгор нутгийн дуудлал гэсэн энэ сайхан нэвтрүүлэхт оролцож байгаадаа баяртай байна. Манай ахмадууд үеийнхнийхээ дурслаа цаг хугацаа явж дуртул дурсамж үлддэг тэмч байдаг. Өнөөдөр энд ингээд сууж яхад яруу найргийн зам мөр төтөлсөн нутгийн маань олон сайхан яруу найрагчид сэтгэлд байна. Хөрвжвийн пүрвсрүн гэж гайхалтай сайхан яруу найрагч, гайхалтай сайхан үргэлжсүүгийн зохиолч байсан түрүү уртын дуу дуулсан да. Манай нутгийн дуу Эрдэнэ засгийн унаг. Энэ дууг галсаах одоо сайн мэдэх бах. Өөрөө сүрхий одоо сэтгэл зүрхнээс аялна. Тэр аялд сууж байхдаа нүднээс нь нулимс нь бөмбөрдөг ийм уйхан яруу найрагч байсан. Горькийн сургууль төгсөө тэнд. Энэ дугаараа онготоо хөглөж нулимсаа бөмбөрүүлж олон арван шүлгэн битсэн гэж ингэж ярьж исэн. За тэгээд одоо яриад байх юм бол одоо түрүүн галсаах хэллээ ламсрангай гэд. Миний үеийн яруу найрагч гэх юм бол Ванкуугийн Батбаяр гэж хөдөө орон нутгатаа сууж уран бүтээлээ хийсэн гайхалтай сайхан яруу найрагч байсан. Тэгээ энэ нөхдөө дурсахаар үлдчихэд чи энэ орчлонд энэ бол цаг хугацаанд юу хийвдээ гэсэн тийм бодол одоо төрж байна. Хоёр сайхан жилийн загдаар байна. Туулаа гэдэг дэгдэмл хонгор жил биднийг биднээс явлаа. Луу гэж бас монголчууд шүтэн бишэрдэг сайхан жил ирж байна. Тэгээд одоо нөхдийнхөө тухай дурсаад байж яхад туулаа жилд юу хийвэ гэсэн шиг тийм бодол төрж байна. За миний хувьд бол энэ жилд
Яруу найргийн хоёр ном, Чандам Аялгуу гэж Уянгын шүлгийн ном, Хайр гэрэлтэн гэж Хайрын шүлгийн ном, мөн одоо Нүүдэлчний тууж гэж хоёр бэсрэг туужаас бүрдсэн ийм ном уншигчдад таан барьсан. Бас нэг гайхалтай сайхан мэдээ миний хувьд бол Францад миний шүлгийн ном хэвлэгдсэн. За тэр зуур бас хэд гурван дуу ард түмэнд барьсан байна. Тэгээд одоо ирж байгаа энэ луу жилд бас уран бүтээлийн авшиг өрөөлтөд явуулсан нутгийнхандаа сайхан одоо шүлэг зохиолын дээжээ хүргэсэн гэсэн ийм өрөөлтөд сууж байна. Тэгээд он жил эрхийн хэрээр, он жил буцхийн хэрээр хүн гэдэг амьтан бас өөрийгөө мэддэг болох нэг мэддэг юм уу гэж ингэж бодсон шүү. Нас болгон өөрийн үзэсгэлэнтэй юм байлээ гэдгийг жаар гарч мэдлээ. Би ч 18 насыг үзэсгэлэнтэй нас гэж боддог байлаа. 25 насыг харвагийн хамгийн үзэсгэлэнт нас гэж боддог байлаа. Тэгсэн досон хүлэн авч над дээр ирж байгаа нас болгон үзэсгэлэнтэй нас байдаг юм байна гэж өдий хүрээд ухаарч байна. Тэгээд энэ сайхан хонгор нутгийн дуулал гэдэг нэвтрүүлэгт тэр тусмаа шүлэг үчдэг хүний хувьд нэг богинохон шүлж шүлэг хилж энэ хонгор нутгийн дуулал гэдэг нэвтрүүлгийг хөгж өгөхгүй бол ямар одоо шүлэгч байх вэ гэж ингэж бодож байна. За тэгээд тууд ажилд гарсан намнаасоо богинохон нэг шүлэг хэлье. За болно. Баярлалаа. Нас болгон өөрийн үзэсгэлэнтэй намар болоод хаврын байсгалантай усны ар салхин айсаар өдөртэй үйлсний минор зүрхэн аглахт өдөртэй засан хэмт садилгүй хээ үлгэрлтэй сатус цэцгсийн ангилд ялгарлтай алган хээ давтагдчихгүй гүн зурлахтай аз жаргалын дууч гүнгийн зөвлөхтэй Цэнгэлд өдрүүд дулан одох мөчлөгтэй, чээдэн гүн тагзал учралтын бичлэгтэй, өвлийн ай зуны үе алин чигшгтэй, өгтлэн амьдрах минь дурсамжийн шгшгтэй гэж энэ богино шүлэг хэлж та бүхний ирж байгаа оны ажил үйлсд чинь их амжилтыг хүсэн ерөөд, ерөөл болгон авшиг болгон орших болтугай, сансан бүхэн чинь сэтгэгчлэн бүтэх болтугай. Жилийн үүдийг нээж хонгор нутгийн дуул ийм сайхан цэнгэн сар шинээр үзэгчтэй хүрч байна. Өнөөдрийн энэ цэнгэнд дөрвөн манай Эрдэнэбаяр дүүгийн хэлсэн бүжигчд за гурван мори хорчтой. Энэ гурван мори хорч бол Жон Хөсөгтөн за дэлхийд тамгалж байгаа Монголын дуурсгаж байгаа хүү хамтлагийн төлөөлөл мори хорч Хөөмөч Батзорог Мори хорч хүмүүч
Чингис хаан одонгийн шагналт Инг Сайхан, Морин Хуурч Хүмүүж, Мөнх Сайхан нарын гурван морин хууртайгаан Баян Хонгорын авиаснуудынхаа өмнө зурагт үзэж байгаа та бүхэнд шууд одоо бүжгийн биелгээний дэгийг тэр дорн зохиомжилж энэ хуурчтайгаа сайхан бүтээлэн төлөллөө. Бүжгчдээ хуурчтан бүгдээрэнд нь сайн сайхныг уран бүтээлийн амжилт хүсье. Төчин жилийн дэртээ манай гэрт нэг хөөрхөн хүү суудаг болвоо. Тэр бол дан юм аа. Авуугаас яв холон гээнд төрийн шагналт зундын дэрж оюун хоёр. Тэр үедээ бол хүүхдүүд шттээ. Тэгээд даштор гээнд өнөө долгорын юм аа. Тангадын галсан гээнд данзангийн юм. Дан юм аа байл. Одоо бол хийсэн бүтээлээрээ зохиолч улирал сэтгүүлээрээ дэлхийн сэтгүүл болсон шүү. Ауга байлдан эзэлсэн гавьяагаараа дан нямаа биш давхар гавьяа давхар нямаа болжээ. Ахын нэг үнс яа. Энэ бол миний мэлалаг төр түмэн түүнээс илүү мэлана. За хураа хураа. Одоо ч би За хураа. Би одоо энэ Монгол галсан гэдэг хүн тэргүйтэй Баян Хонгорын сод суутнуудын бэлд явах аз жаргалтай тим хүн гэж өөрийгөө боддог. Тэгэд энэ одоо над руу хараа сууж байгаа залуучуудаар би их бахархж байна. Тэг хажууд сууж байгаа багшийнхаа дэргэд суугаа жоохон гэрэгшч байна. Ягаад гэвэл манай багш бол бас жоохон үйл хилээтэй. Ягаад гэвэл би гэдэг нөхөр театрт очиод тэгээд тэрнээс болж зөндөө одоо банк хүртээд тэгээд намайг дааж үлдээгээд энэ төр байсан. Тэгэхээр би бол томоотой хүн байсан ба таараа. Тэгээд 90 оны тэр эргчлөөний үйлс мүйсд ороход бол багшаага нэлээн одоо санаа гин зовоосон. Гэхдээ их буруу зовоогоогүй юм байна л гэж сүулт нь багш ингээд байн намайг гайгүй байгууд надад ингээ ярихаар боддог. Тэгээд би ер нь ялангуяа одоо өнөөдөр хамгийн сүүлийн отгон гавья отгон жаргал байна. Дэлхийд Монголыг тамгалж байгаа хүн хамтлагийн одоо гişгүн Чингис хааны хотон танк сайхан дүүхүү байна. За Наран той гавьяат байна. Баасандор хөгжмийн зохиолч, Бирва хөгжмийн зохиолч. За ингээд бүгдэрэнгийн цөмөрөнгийн одоо бүгдэрэнгийн чинь нэрийг хэлсэн гэж үзээрэй. Тэгвэл бүгдийн нэрлэх шаардлага гарна. Тэгэд энэ тэргүүтэй Монголын уран бүтээлийн залгаа зөвхөн Баян Хонгор юм шүү. Залгамж болж байгаа дүүнэрт уран бүтээлийн амжилт их сайн сайхныг хүсэн өрөө. Тэгээ үгэнд овчлоод би түрүүн манай галсаа хэлнэлээ. Ламгийн гал усан данзан жанцаг гэдэг. Тэр хүний үгээр өөрийнхөө үгийг жаргаа. Жаргаахын өмнө манай сувдаа багштай намайг театрт төгсөөд очиход баяжхийн бүрвэ гээд одоо Баян Хонгорын гаралтай баацагааны баацагааных тийм ээ манчихын бүрвэгөө байла. Нөгөө чимэд өгс чинь Баян Хонгор гэжтэй ламхуугаа. Ламхуугаа гачин гоё өвгөн шуу хоёрыг янзын дуулна. Уртын дуу чигтэйхэн сайхан дуулна. Тэгэл ламхуу ахтагаан за ингээд оролгож авахтагаан гэдэг тэр Баян Хонгорын нэг тийм жохон одоо дотн байдал үүсгэв. Гэтэ Баян Хонгорныг онцлог бий. Хизээч нутгархадгүй хэнт ч цусрддаггүй. Яг л би дас уусууд. Би тэрийг үнэхээр тэр зөвч гэж үздэг. Хэний ч хараад байх дурггүй, хүн харахад биеиндээ асар дурггүй юм шиг хэрнээ цаагуураа гайгүй их дотно байдаг. Тэгээ нэг жавар биеиндээ хургуулхаас их цугтаж явдаг ийм хүмүүс. А би айгүй бол их олон хүн жавар хургаж ч мэднэ. Би их таагүй ааштай хүн гэсэн шүүдээ тийм ээ. Ингээд ярьж болдгүй гэдэг би ерөөс ойлгодгийн зүгээр л байгаад байгаа юм би. Тэгсэн хэрнээ би ихтэй тун таагүй нөхөр юм байв. Тэгээд ламангийн гээл усан данзан жанцсан төрүн манай гасаа хэлнэлээ.
Тэр хүн аль 360 гаруй 378 жилийн өмн юм байна тийм үү? Хаатууд нь номын ёсоор тэрийг ис барьад харьяат төшмдүүд нь авилгалын тулд бусдыг хөнөөгөөд харьлаг ардууд нь үглийн үүлээр насад амьдраад хажууд ховргууд нь санамарыг үл шахивал харин тэрний үрэнд тэнгэр 8 амиг хямарч хяр өмнөд зуд зурхны үргэлжлэл үл дасраад халдвар өдөөх өвчин ян хий хулгай дээр юм хий мэд дэлгэрэх гэж хэлсэн ба шүү дээ. Энэ ламингийн лувсан данзан жанцан гэдэг хүн. Тэгэхээр энэ хүний үргэлжил юм бол баян хонгор их юм бол ер нь битгий ич битгий аа. Тэгээ намайг би тгээ харагчихгүй гэж бүү бод. Зүгээр л өөрийнхоороо бай. Би тэгж л гүсдэг. Ялангуяа баян хонгор их юм бол өөрөө өөрийнхоороо байгаад дуусах ёстой. Тийм одоо лууж хэл болгоо. За. Ороо ороо тэр ирэл бацаага ойршгэ. Нэг сайхан уралч юм бүгдээрээ тийм ээ. Тийм. Тэгэд ингээд яриад талаар энэ хонгор нутаг, гурван бүсийн нутаг гэдэг энэ сайхан нутгаас үнэхээр одоо бас олон алдартан суутууд төрөн гарсан байдаг. Түүний дотор бол хөгжим гэдэг энэ гайхалтай сайхан одоо урлагийг яахын аргагүй толгойлж, манлайлж явсан одоо үнэхээр энэ алдартан суутнууд бол Баян хонгор аймагаас мэндэлсэн байдаг аа. Тэгээд түүний бас одоо үргэлжлэл болоод бас яг энэ өнөөдөр бас уран бүтээлээ тойр байдал төрн соёрхоод ингээд сайхан тэмн олондоо дуу аяа одоо хөгжим хөргөө явж байгаа ихэнх сайхан уран бүтээч төрний зөрхлөхийнхээ бас өнөөдрийн сайхан сэтгэлийг хуваалцъя. Аавынхаа тухай тэр сайхан агуу суутнуудын тухай та бас энэ сайхан нутгийн зоголдоо ярьж өгөөч ээ. Үзэгчтэй ярьж өгөөч ээ гэж хэлсэн чинь. За би бичгэн юм биш байгаа. Хөгжим юм болохоор ярих гэж нэлж байгаа сандарт юм аа даас. Тэгээ имт хавтлахгүй ярих магадгүй. За хонгор нутгаас бол хөгжим зохиолч нар бол их гарсаа. Миний амьдрал бол ерөөсөө тэр шигтэл урлагийн дунд байсан. Тэр ерөөсөө айлын баг байсан болохоор ээчтэйэр бол одоо нөгөө хөгжим зохиолч нөгөө зураач эсвэл одоо жүжигч нь бас баг байсан бас хөгжим зохиолч бол маш их орно. Та манай одоо хамгийн их мөнхийг орж ирдэг бол мөрөд болж байдаг байсан. Мөрөд болж байгаа нөгөө хатуу нөө зоглох гэж орж ирдэг байсан. Ирээд аав гаргаад өгчтэй. Яг нөгөө юуны богдын хүү гэж хөр манай их эцэг юу яадаг байсан юм шиг лээ. Их хүндэлдэг. За тэгээ тэнд чинь одоо нөгөө зохиолч яруу найрагч одоо тэр хөгжмийн зохиолчдор чинь хурж бүжигнаал яриад тэнд би нөгөө ээчтэйг хоолтайг нь бэлдээл айлын багш дандаа зарлагддаг шүү дээ ерөөсөө. Ахмар бол хэдэж явахгүй шүү дээ ах ихтэй айлын багш дандаа зарлагддаг болохоор ээчтэйгээ юм хийгээ яваад байдаг. Их хурлаг гэдэг чим их сайхан байдаг да. Юу хэд бол урлын үнээс бол дандаа муу юм гарахгүй, дандаа сайхан бодно, сайн юм бодохгүй. Тэгэхээр урлын хүн болсонда би бол маш их хязгааргүй баярлдаг. Тэрүүгээрээ би одоо манай урлаг соёл урлагийн сайхан өнөөдөр эрдэнэрт хамгийн баярлж байгаа нь энэ соёл урлагийн сайхан бүгдийн цуглуулсан байгаа дээ. Их гоё юм. Хамгийн гоё нь тэр бид чинь цуглуулдаг шүү дээ. Тийм болохоор энэ сайхан лууж илдээ бид бүгд Автимра дүүрэн, Авчаргалаа дүүрэн, Цогсөл, Цогцол, Цог хэмнүүд нь мандан бадархалтгаа гэж энэ хүү яриагт ингээд төгсөе. Мэлтэлсэн сүшиг сарны туяан Гэлтэлсэн шүүдэр суудан өнгөтэй Мэлрэн хүлээх миний доторыг Гэлэхэлэгэн цайлэгэх хайртэч амайган Дурсан суусар дулан садхад Зоулан биш золмэн нэгэл Согсолсон маргах Овсны толгой Согдолсон шүүдэр Намрын сүрте Самнан хүлээх Миний цэчиг Саруусган уучлах Харт чамаган Дурсан сусар Дулан садхад Золдан биш Золмэн гэлтэ
дэлхийн тарих үдшийн бүрийт түгэмэлгийсэн сарн цогтой тэсэн хүлээх миний зүрхийг тэнхрүүлэн тогох хорт чамайгаа дурсан суусар дуулан садхад зовлон биш золом энгэлтөө Энэ гончгийн бэрваагай гэж 90 насан сүүдэр зоглоод жанж халсан манай Монголын суувилэгтэй хөгжмийн зохиолч сайхан хүн Жамчин Бадраагай гэдэг одоо монголчууд бүгд мэдэх манай урлаг соёлын гайхамшигтай хүн. Энэ хоёр хүн мөнхөрсөн байна. Тэдний энэ тансаг аялгау өнөөдөр бидний дунд Монгол даяар цуурайлж байна. Мөнх болдвол бол одоо бэрваагай хүү. Тоноос гадна их эрх хүүхтэй энэ аавдаа дэндүү эрхэлж байгаа нь би нүдээрээ харсан. Тэгээд сая хөгжим тоглох тоглож байхдаа хүртэл аавдаа эрхэлж байгаа мэт харагдсан. Тэгээд бэрваагай жоохон шаналаад тэгээд эхнэртэй хайртай болоод эхнэрний филармони одоо хийлж тэгээд тэрэндээ зориулж энэ дуу бүтсэн. Тэгээд болдсон чинь тэгээд буян дутгах чи очоогүй юм байна л да. Тэгээд зөндөө ганцаараа хүлээгээл тэгээд ийм хай зохиочсон юм байна лээ. Тэгээд бадраагаадаа хэлж би нэг ийм одоо би дурлаад тэгээд буян дотогтоод урлаа хайрлаад ийм ая хийчлээ одоо яах вэ? Тэгээд бадраагаа шүлгийг хийсэн гэж. Тэгээд энэ бол үнэхээр ганган тэр зовлон биш золмон гэлтэй гэж штэ тийм ээ. Тэр зовлон таягдаж хайсан байгаа байхгүй буян дотох игч. Тийм ээ? Бирмаагаан хайртай хөөхн нь тэр шорон орон тэр зовлон ингээд хай таягдаад хайсан. Тэгээд тэр дундаас нь ийм төрийн шагналтай штэ. Аавын төрийн шагналтай тийм ээ. Аавыгаан залгаад ямар сайхан юм. Тэгээ нэг нэмээд илүү үг хэлчихэд Бирва урлагийн өсөлттэй хөгжмийн зохиолч Бирва Осоо тахтай миний үндэсний дуучгийн чуулга гэж бас одоо үндэсний урлагийн театрын бүхэл хамаг хөгжим одоо жорон жороо чинь чинийх тийм ээ. Тэгээ жорон жороод одоо сая тэр Англид пижигнүүлсэн маш том шоу боллоо шүү дээ. Одоо хаан Монгол хаан гэд тэрний бүх хөгжмийг манай Бирва хийсэн. Бирваагаан нэр Бирвад ирсэн. Тэгэхээр төрийн шагналт хүүн Бировагийн гавьяатыг үүссэн Шавихын хүүхэд гэж байгаа. Манай Бировагийн аав нь Мягмар багш тийм. Мягмар багш чинь одоо Бирва ахын Шавин юм байна гэдэг. Монголын төрийн гурван их хатны дүрийг хаанхын хэн бүтээсэн гэж бодож байна? Өөлөн их Мандухай хатан Галтан хаан гурвын дүрийг Загвайдрагийн хүрэн бэлшрийн хоёр ахин бүтээсний нэг нь Хөдлөмрийн Баатар Сувда. Нөгөөх нь Сангдорчийн дүг самсаа шигэртэлт болсон Загийн голын Янцаг Саяхны гавья жүжигч Отхон жаргал. Тэгээ загийн голын жаргал нь утга. Үгээр би бахархгүй юм бол юугаар би бахарх юм бэ? Бас нэг хатан байдаг шүү дээ. Бацрын гэд мэднэ үү? Хөргөн хүүгийн тийм Бацрын гэч чинь Монголын том нэвтрүүлэгч. Тэгээд дэлгэцийн урлагийн дэлгэцийн дөрв урлагын одоо ланжгар өсгөө байсан. Тэр чинь бас хатанд нэг хатан тоглосон шүү дээ. Өндөргийн Занвазар гэгентний хүү Гомбодорч хааны эхнэр ханд жамцхтны дүрийг үтээсэн юм байна. Би хүүтэн тоглосон.
Би бол эдтрийн энэ данжигруудынхаа билд байгаа хүн шүү дээ. Тэгэхээр та нартай бол ингээд одоо ямар хурд юм би тийм ээ. Би одоо ингээд энэ нэг тавган мавгцсаал ингээд ард мард одоо яг нарийн данхуудаа сууж байна. Амьдрал ямар богнох юм бэ?
ул тентл суучдаг нөхөр байхгүй да. Гэсэн чи энд суучаад нэг ингээ гэр бишээч. Уу энд тех гэр бишгч юм байдгүй юм биш. Ийм боол байд юм байна. Тэгэл гас ахам ахал байж чинь тийм үү? Гэхдээ тийм байгаамаа. Энэ том баяр магнагийн энэ чи хоёул том юм байна. Тэгэд аль чи өстө өсгөө юм за өстө баяр магна. Энэ баяр магнагийн уран бүтээлийн зөнгөн юунд юби паласт их сайхан болсон. Сая баян жаргалын тоглолт боллоо. Тэгээд зааж өв шимцээ ихцтэйгээ ингээд орон доо яар тойрол их сайхан тоглолтууд хийж байна. За Батмөнх бас одоо уран бүтээл хийгээд их сайхан. Тэгэл ингээд хийгээд байна гэдэг бол хамгийн том амжилтанд хүрэхийл одоо сижим. Тэгээ манай баасан дорж бол олон бүтээлүүд хийсэн. Тэгээд баасан дорж өтер эртэд ярьж суусан уран бүшийг нэг бас нэг жоох хэдүүлээ бодъё гин лээ. Тэгэхээр бодож байгаа юм чинь бодоод эхэлж байгаа юм чинь болгож таараа тийм үү? Тэгээ манай Батцорыг одоо хөсөктэй хамтлагтайгаа уран бүтээлийн өчнөл зөндөө уран бүтээлээдик. Бид нар бол язгуур ардынхаан язгуур сонгодог урлагыг бол нэлээн энэ ковидос өмнө нэлээн явуулаад тэг ковидын дараа энд тоглоод энэ жил хийх гэсэн биднес бас боломж болоогүй. Тэгээд тэр бол үргэлжлэх байх миний хийх бүтээхийн дунд. За галсаахад одоо өөрөө бараг гадарлаж байгаа над нэг нууц бий. А тэрийг бол одоо данайт хийн. Өөрч одоо нэг том аваад байх шаардлага байхгүй. Би эртэд баасан дорж их баярлсан. Тэр баян жаргалын тоглолтын дээр нэг юм иргэдэг сандал хэрэгтэй байхгүй надад. Иргэдэг. Би нэг юм олон харчихгүй. Тэгээд нэг ганц сандал байсан чи манай их тойр байгаа гэдээ авид ирсэн. Орой тоглолтын өмнө шүү дээ. Тэгээд ер нь уран бүтээлч хүний нэг тийм юм харахаларын тэр үгээрээ хөгждөг. Ань чи юм байдгийн юм шүү гэж ингэж цулааж байдаг л бол уран бүтээлч хүний баялаг юм байна л гэж боддог. Тэгээд баян хонгорын уран бүтээлчд энд ирсэн өнөөдөр энэ нутгийнхандаа сар шинийн мэд өргөж байгаа уран бүтээлчд тэгээд тэр ирэл хайгуулаар тийм үү тэгээд унших юмар судлах юмар цулах болтугай л гэж өрөөж өн гасаах бол намайг дандаа мушигдаг байсан гэд яг тэгвэл чи заавал тэг энтер гэхгүй энэ муу сод үүдэн одоо ном сугавчлаа ном бариад сугаад н лахан баярлдаг гэдэг тэгэхээр би онгорч байгаа байхгүй эн чи энэ ямар хүн хэлж юм чи зүгээр нэг нөхөр хэрэгөө гасаах хэлж байгаа тэгэхээр чин хүн шунаад одоо ном унших дуртай болж штэ. Тэгэхээр би бол дүүнэрийн бүтээл бол гарна танаар. Тэртээ дөрвөн өгөгдөм л авьяас байна. А тэрнийг одоо уншиж дослохгүй бол тэгээ дуусаа. Тэгээ сайхан уран сайхан ш бол дуус. Сувдаа өгш бол бас хажууд ер нь жүжигчдэд хэлдэг байсан. Оомш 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 оом оомшгүй байна гэдэг байсан. Тэгэхээр бид нар бол улс төрч унших хэрэгтэй, эдийн засгч унших хэрэгтэй. Тэгжвэж бүтээл хийн. Одоо сая намрын шүний дуу л үгүй тэр ямар дараамтай дуу те тэр гончг сумлаагийн хөгжим бадраагийн шүлэг тэр жаргаах зүрхэн хой давстуулыг өгцөн оросод өгцөн тэгээ харамлж өгцөн штэ тийм дуу ахгүй тэрийг мэдхгүйгээр дуулна гэвэл ойнгоо байдаг тэгээд гасаах батар нэг эмлэгт цуг хөвтэй нөгөө за яран дээрээс нэмээд манайхан бол дипломатаар бол нэлээд том юм баян хонгорынхан тэрний юу гэвэл нар хуу гэж мундаг дипломат байж тойгоо гэж байдаг тийм ээ тойгоогоо байж за тэгээд манай хөрлийн ах саяхан одоо бурхан болсон хөрлийн ах байна за тэгээд дипломатад урал анжгар дөгөр сурнгаа байна ер нь гадаад ямыг баян хонгорл олон улсын хэмжээнд энэ дипломат ёс дэгийг итэр тий 90 банзар гэж ийм ланжгарууд байт юм байна одоо өнөөдөр бацсаг баян хонгорын одоо охин гадаад ям бэрчэн тийм ээ би энийг яах чарж байгаа юм гэвэл ер нь тал талд энэ хонгор нутгийнхан ланжгар байгаа нь би даасан байгаа хөөхгүй ерөөсөө би даасан биний хамт хөндлөнгөөс оролцохгүй даа гэхгүй уулзал уулц нүгөө л үгүй тийм араншин бол энэ миний нутгад байдгийн байна гэж би анзаардаг 1988 онд та нэг гоё шүлэг бичжээ хүмүүн заяаны үлгий гэж тэгэд энэ шүлэг явсаар 5 жилийн дараа айтай болж өнөөдрийн та бидний сонсож сэнгэж жаргаж байгаа хүмүүн заяаны үлгий гэдэг энэ сайхан дуу бүтсэн байна. За өнгөрсөн жилээс эхлээд өнгөрсөн зунаас эхлээд ер нь бүр илүү монголчууд хийж тоо нэг хийт тулсан юм сайхан дуу болсон. Тэгээ таныг бас яг энэ сайхан ярианыхаа араас үргэлжлүүлээд хүмүүн заяаны үлгий дуугаа дуулж өгөөч ээ гэж урьж байна. Thank you.
цагаан хоо талан дүрэд л шугам хаалла ухаан тэжүүдэн амгалан хагалан танхилхан үсэн арг тастая аргын утаан дангар устаг холынгийн сүртэй хувимин хатоны химраар хөглөгдөдөг хуурын цэнхэр хангамин Ачна хөлгийн омголон төбөргөн Утам хөндийг л даргулно Ачнав та хамуудын эрмгий цан Ухааны мин чахтыг л бүхэлхэнэ Мамин эцэргэлэн Дэдгэрон хангамино Дэлтэгэн давхсан миний хөвгд Дэргэдэн морион цудвуурдаж Дэрэндэн сэлэмтэ довхийгдэн Дэлхийгэн бод дотроон гэршигэн ачаадж Алхан дотроон хөргшигэн эргүүж Их монгол хэдээрэн амар-амагалан гэрж давхсан Дэлтэгэ мантсан миний хүүгд дэргэдэ морион аргамжж Дэрэндээн номтой дуг хийгдээн Дэлхийгэн бодол дотроон гэршигэн барж Алган дотроон айгшигэн хоргалж Элэг монгол сувараан энг амагланд Цолгуулж мантс юма Эгэсэдээд сингэгэн үйлэсэ Шүй домгийн л хорвор ширнээ Эцэг өвнөдий миний мөнхийн хавилан Эдихийн дэвэрт агар хана Цүрх сэтгэл омг шунан Цүйдэнгүй тэнгэрэ Үдгийн туран борин хэчэсэн Гүмүн цаяны үлгэмэн о Зүрх сэтгэд омг шуудан Цэдэлгүй тэнгэрэн дармүн хрэна Үдгийн туран борин хэчэсэн Хомон цаяны үлгэмэно Хомон цаяны үлгэмэно Маш их баярлалаа танд. Үнэхээр бас гайхалтай сайхан бүтээл. Гайхамшигтай сайхан бүтээл гэж энэ бүтээлийг хэлэх баха тий. Бас энэ нөгөө танаас бас сурсан. Гайхалтай гэж ярихгүй гайхамшигтай гэж ярина. Энэ бол бүтээл бүх зүйл хүний зүрх сэтгэл шингэсэн байдаг учраас энэ бол гайхамшиг болдгоо гэж би бас сосроор махасаа сурсан. Тэгээ яг сая сурсан зүйлээр ингэ ярьж байна. Сая бас түрүүн Данны мах ярьж байна. Боёнгор аймгийн уувийн олон сайхан яруу найрагчдаг утга цохиолын одоо хаадуудын тухай та ярьлаа. Жишээлбэл Лам сүрэн, Пүрэв сүрэн, за Ванхүүгийн Батбаяр гээд олон сайхан хүмүүс байна. Ванхүүгийн Батбаярын баяргаан одоо цохиолсон сэтгэлийн нартай нутаг гэвэл гэж одоо бас нэг сайхан дуу. Үнэхээр хонгор нутгийнхан мань танараас одоо холдоод явж болдгоо. Ийм одоо сайхан сэтгэлтэй, ийм ихтгэлтэй сайхан ард түмэн шүү гэж ингэж хүний эснөө чихрүү биш зүрхрүү дуусан юм олон сайхан бүтээлүүд байдаг.
монголчууд бид нар ингэдэг л дээ хин нэг нутаг орон руугаа явчаад ирэхэд за нутаг орноор минь сонин сайхан юу байна цуслан тавтаа юу өвлжөө тавтаа юу гэж ингэж одоо сураг тавьж минь мэдэж асууж ярилцдаг яг л одоо энэ сэтгэлээр нутгийн сураг гэдэг сайхан шүлгээ битсэн болоо да гэж би зүгээр таны ингэж гадарж бодож явдаг юм тэгээ нутгийн сураг гэдэг таны битсэн энэ сайхан шүлгийг одоо айдан тааруулж хөгжим хийж манай хөгжмийн зохиолч жанцан самбаах маань аян сайхан хийсэн замун одоо дуучин баасан дорж ах маань одоо энэ дуу үнэхээр одоо баян онгорчуудын дуулах дуртай болгож дуу болгож ингэж сайхан амлиулсан. Тэгээ өнөөдөр бас өмнөний тохиол их гоё муран бүтээлчт маань ингэж цугларсан чи яг энэ нутгийн сураг гэдэг дууны гурван эзэн гуруулаа нэгдор өнөөдөр энэ сайхан одоо өргөөнд цугларсан байгаа бас үнэхээр бэлэг ирүүлт юм сайхан санагдаж байна. Тийм учраас бүгдээрээ үргэлжлүүлэн нутгаа нэг сайхан сургалах уу да гэж. Миний сонссоо хөөч байгаамаа. Бадарчгүй амнаас өөрөөс нь сонссэн юм. Батлан хамгаалах яамныхан аймагуудаар сурталчилгаанд явдаг байжээ. Тэр цагт. Тэгээ Баяхонгор аймаг руу бас л Баяхон батлан хамгаалах яамны одоо дуувдгийн чуулгынхан явж ирсэн юм байна. Тэгсэн манай нутгийн Балжин ям гэж генерал байсан уу? Балжин ям генерал хамт явсан юм байна. Тэгээ Балжин ям генерал нөгөө хөгжмийн зохиолч Яруу Найрагч хоёрт хэлжээ. За та нар миний нутагт очино. Та нар дуутай уран бүтээлтэй боон шүү гэж. Тэгээ Бадарчгүй за шүлгийн чи бичнэ, аялгаугийн хаян харуугаа бичнэ гэж. Тэгээд Бадарчгүй тэр Хонгор нутгийн Түмэндэ гэсэн дууны шүлгийг бичсэн. Тэр шүлгэнд нь хаян харуугаа аялгау хийсэн. Тэг хамгийн анх хэн дуулсан чиг вэ? Ер нь хамгийн анх Баяхонгор аймгийн театрт дуулсан дуу, төрсэн дуу. Тэгж гарсан юм байл лээ шүү. Тэгээд сүулт Бадарчгүй энэ тухай яриад тэг миний тэр Хонгор нутгийн төмөн Хонгор нутгийн сургийг сонсчаад надад баяр хүргэсэн. За танай нутаг сайхан дуутай болжээ. Миний дууг л дуулдаг төм байсан чи одоо бас нэг дуулдаг дуутай болж байгаа юм байна гэж баяр хүргээд эн түүхийг ярьсан. Тэгээд энэ жижигхэн хуучийг сонин болгож та бүхэндээ сонсгож байна. Тэвэрсэн өвөг
Эрлэнцэн үйээсэ Өдрэх үгалаан бадараса Төрсөндө уйрасан Дөрвөн цагийн үлрэнд Сурга чимээг чагансан Хонгор нутаг минь аятайг нэ Хонрор хан хавртайг нь Яргүй жилдээ тэгээд өргүй өвчингүй өнгөтэй мөнгөтэй эрүү саруул уран бүтээлчдийн минь дуран бүтээл нь өндөр сайхан байх болтугай гэж хүсэн ерөө. Тэгээд энд ирснээрээ бас гурван бүсийнхаа дэрэгдэх бас нэг хамтлагтай болоод авлаа. Одоо дэлхийд хүү хамтлаг одоо тий эзэлж байгаа бол зөвхөн Баян онгортой хоо хамтлаг гэж шинэ хамтлаг бий боллоо. Хоёр морин гуурч нэг гитарч төгөлдөр уурчтай ийм сайхан хамтлаг бий боллоо. Гоцол дуучнаар нь бүр төрийн саяргал цаах гэв боддоо. Ийм сайхан хамтлаг өнөөдөр мэдлээ. Би бүр аман хуурчин боллоо. Та бүхэнд ад жаргал хүсье. Сайхан баярлаарай. За ингээд Баян онгор аймгийн гурван бүс уран бүтээлийн нэгдлийн хамт олны одоо Хонгор нутгийн аялгау хэмээх сайхан Хонгор нутгийн дуулал хэмээх сайхан цэнгүүнд оролцож одоо тойлоос их баяртай байна. Тэгээд одоо Хонгор нутгийнхаа бас сайхан залуу уран бүтээлчдтэй нэг ширээн сайхан суулаа. Тэгээд манай ширээний уран бүтээлчдийн зүгээс нийт Монгол зонголондо ирж байгаа ногоо модн лууж илдэ. Илгээрийн инх амглан төрлөөрөө төвшин амглан ганган мөрн далаа шиг ёроолоо сонгондорч галуур нь гарцсан мод шиг үзүүрээ сэн цэцгэлж байхын өлзий тэмрэлтэй ёроолыг өөдөөд нь өргөн дэвшүүлья. Сар шиндээ сайхан шинлээрээ. За агуу их авьяасны үлгий болсон хонгор сайхан нутгаан одоо онж төрсөн тех байлж явдгаа. Ингээд энэ өдөр энэ сайхан авьяаст нь хорон цогсон энэ сайхан хонгор нутгийн дуул гэд энэ хүү нэвтрүүлэгт хүрэлцээсэнд их баярлж байна. Хонгор нутгийнхан та бүхэндээ сар шинийн сайхан мэндийг хүргье. Монгол улсын гавья жүжигч манай дуурын театрын одоо гол олон дууруудын дүрийг бүтээсэн ийм дуучин Наран Чимэг дүүмэн одо гасахын шүлэг шаравгаан бямсрынгийн одоо шаравын хөгжим ээж аа хоёр гэдэг дуу сайхан дуулаа. Тэгээд энэ дуулахын өмнө гасахаараа энэ шүлэг ямар очирж амцсантай төрш юм бэ гэдгийг сонсгол бол дуул бол туйл таатай байх гэж бодож үгэн ахын хоёр мөчөө ажиллуулах хэрэгтэй. Толгой дотроосоо хүнд юм ирэхгүй юулаа. Түүх өвчнтэй штэ. Өвчин бүхэн түүхтэй штэ. Ийм учраас хойш юм аа. Ийм гамшигас хол байх болтугай. Тэгээд тэр цагт айлын найранд очоод байж хад. Нэрийн дуугүй болчихжээ миний Монгол.
эзэн Чингисийн үеийн маань эртний сайхан сүрлэг дуунууд нэгэн цаазаар ахуулаад мартагдчихсан. Хойч үед найрын дуу гэдэггүй. Тэрнийг авгах чигмтийн гайт мэдээд нэг найрын дуу зохиожээ. Тэгсэн чинь тэр дуу найрын зочид цайгаа уудуулсаг байхад хөөдөг. Залагдж ирсэн гээчэд нь халагдж тонлох болоод байна гэж ингэ дуулдаг. Тэгэл би үүнд бас үгийн утга мэдэх хүний хэвд их гашуутдаг байлаа. Тэгээд за энэ төрс бих вэ гэдэг бол гэр улсын мундаг байх ёстой. Гэр улс мундаг байхад бол ёс гэж юм бол төрийн хууль нь үүдэг. Ингэхээр нэг найрын 12 дуутай болох юмсан дөө гэж хэвлэн нийтлэхгүй бодлоо. Хингтгэн дотроо хэдэн дууны үгчвэ. Хэвлэн нийтлэхгүй юм чинь үе. Тэгсэн чинь бас боломж үүд юм бай. Налайхын уурхай ч ингэ сонирн байдаг юм байна. Намын хяналтын гад нь үйдэл юм байна. Төдөн хөд төлгөгөө биелүүлв. Зөвлөлтийн мэрэгжилт нь тэгд туслав. Айл тэгэл болчихдог. Энэ ган зам гээд төмөр замчдын тийм сонирн байт. Тэгэнгүүт тэнд нэг өдгөө симэрх өгөөд галсан гэхгүй штэ. Тэгээд нэг ногоотой шилний мөнгө авдаг байхгүй юу. Тэгсэн чинь тэр үнийг хойшоо явж исэн оюутнууд хоолон дусах үед хошуурж явсан цаасан дээр гэвгэнтхэн хайртай эртнээр эртнээр хайлгаад эргээд олдохгүй хэж гэнэ. Эртнээ олдон шүү, ээж олдохгүй шүү, алт олдон шүү, аав олдохгүй шүү гэсэн утгатай. Тэрнийг л тэр бэлэг сангай хөгжмийн зохиолч шарв мэдэнгүүт энэ хөгжмийн зохиолч чинь биднээс илүү яруу найраг ойлгодог. А бид бол хөгжим ойлгодог. Манай сангидурд надад нэг удаа тэгж агсан давжээла. Ха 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 танай юм уу? 9 сүвэн битүү яруу найрагчд дуу хөгжим ойлгодог болтол 234 сая 458 мянган жил хэрэгтэй гэж. Үнэ үний юм шүү. Гэтэл хөгжмийнхэн бол яруу найргийг гайхалтай мэдэрдэг. Тэгээд тэндээс харийг дөрж усныг хэлэхүү, бас авга нагтарыг хагжил үдсэнийг хэлэхүү. Ерөөсөө шууд айн урсаж орж ирээд. Тэгээд энэ дүү бүтсийн байнлээ. Одоо тэгээд энэ дүү дэлхий дулдгийн шигтэй. Одоо Монголын шударгарийн нэг чиндийн нямдарч ээжтэй хөшөө усахын тулд гассангийн шүлэг шарвын ая аав ээж хоёр гэдгээр бөмбөрцөг хэлбэртэй тийм дууны хөшөө ээжтэй зэрэг засгсан байх юм шүү дээ. Тэгээд энэ үний энэ дууг очиртай өрөн толгойн нансалмад дуулдаг Японы Юмико номхон далайн тараагаар дуулсан та. Оросын дугардашийн хойд гүрний тараагаар дуулсан та. Номотик Атлантын далайн тараагаар дуулсан та. Үй, үйт хэлтэн чинь залгамал хэлний үг хэлж чаддгүй шиг. Гүтгсэн чинь энэ урдлын чанди гэдэг. Нэг монгол амартай бүсгүй. Яг халтхын аялахуугаар тэгдүүлсэн шттэ. Нэг одоо манай отгон жаргал тэр нэг лог онцлогоод энэ хөрчин хэмлэд ямар баясгалан эднэр ч их сайхан дулнаа. Тэгээд энэ дуу 33 гавья төрүүлсний нэг нь чи босоорой. Ийм дүүхтэй юм тий. Тэгээд мэрэгчлийн дуу ч юм үнэ биш үү гэдгийг энэ дуу шалгадаг болсон юм байна лээ. Тэгээд тангатын галсан гэлгүй шарвын хөгжим гээлд болдог. Тэгсэн чинь тэр дууны хэдэн шүлэгнээс өөр хангайхан чинь хүний юм авдаг шттэ. Үнэ бям баяр чинь ойчаад тэр дууны ганц шүлэгнээс үнтэй ээжтэй хэлдэггүй таван сар жуух байлаа.
Бумны нүднээс нүдгүй 5 сар зүдийлээ гэдэг тэр батгийн аваа гай хийчих жишээтэй. Тэгжсэн чинь хөгжмийн бэлэг тангай хөгжмийн зохиолч миний сайн нөхөр хүүхдийн дууны нэр дархан гал мандах хайртай хайртай гэхдээ хайчаар тоглоулаагүй ээч минь. Мөрөө сүхний гүйцэхдээ мөнгөөр тоглоулаагүй аав минь. Зөнгөр зөнгөр сөхтөн зүүгэр хлүүлээгүй ээч минь. Алтар алтар сөхтөн, айсар айсар сөхтөн алтар хлүүлээгүй аав минь гээл дуучих гоол. Тэгэл галсан гэж байхгүй тэрч. Одоо энэ гавья жүжигшин хэн дуудаал эсхүр ангийн хүүхэд ариуна. Ингээд энэ мэтэр уран бүтээл ингэж зовж төрдгийн шүү. Ингэж эцсийн эцэст төмөн хүн хэлэх гэж чадахгүй түнхэн дээр нь түгшилж исэн үгийг төрүүлээд хэлж чаддгийн бол төмний хүртэл болдөг юм шүү. За ийм сайн. Тэр нөгөө нэг аав ээж хоёрыг зөрүүлсэн байдаг шүү дээ. Оно хүүдэн итгээрээ ээж тийм ээ. Ээж охин дон охноороо бахтараа аав гэдэг юм байна. Тэгээд гасаах тэрийн нөгөө таталцлын хүч тийм үү ир юм цэник их нарийн юм байдгийн байна л да. Одоо тэр агуулгыг бодож ингэж бичсэн юм байна гэж ярина лээ. Тэгэхээр дууч тэрийн судал бол илүү л дуулан шүү дээ тийм ээ. Тийм ээ үзэгчдээ Хонгор нутгийн авиаслаг уран бүтээлийн авиасал гэсэн энэхүү сайхан цэнгүү уулзалт маань үргэлжилж байна. Яг өнөөдөр Баян-Онгор аймагт хөгжим драмын театрт уран бүтээлээ хийж байгаа дуучид, бүжигчид, жүжигчид маш олон байгаа. Баян-Онгор аймагаас төрөн гарсан гавьяатуудаа аймгийнхаа хөгжим драмын театрын уран бүтээлчтэй мөн одоо бас цэнгэрлэх зэ үзээ сууж байгаа та бүхэндээ сар шинийн мэндийг хүргье.
хорондоо хайртай, их хэл бичих соёлдоо хайртай. Өгсөн бүх ажлыг нь үнчээр хийгээд явж байгаа хүүгээ та нар ойлгохгүй байгаа шүү. Та нар ойлгоорой гэсэн тэр цаад утгыг энэ нөхөр ойлгосон байна. 89 оны үйл гэв гэнтгэн энэ нөхөр нэг хэдийн дагуулад манай дороо төрлө шүн. Тэгсэн чинь гөхшин чонны үрэнд залуу үлтрэг цугладаг жамаар энэ тэглэм нэгд бишийг мэдсэн ийм хүүхдүүд ирсэн нь хэнхэн байсан бэ? Баян Хонгор аймгийн баян овооны сосор барам, Завхан аймгийн улаан дээлт Дарьсүхбаатар. Үнэ Баян Хонгор үр хангад алдартай бүнчин дарахын хүү галсан дорж. Хамгийн мундаг нь тэр шин твшил холбооны Бацүх. Тэгээ шүн олго эднэр манай цугладаг. Тэгээд үүрээр чимээрхэн цагтаа унтчихад тараад явдаг. Ийм байсан юм. Тэгээд бид хоёр хувьцааныг сонин холбоотой юм шүү. Энэ зөлик бид хоёрын тухай 91 онд Баян Хонгор аймгийн намын хороо оролдоод тэн дээр Борис Ельцин гэж цоллогдсон цагаан толгойтой жагурал гэдэг дарга хуучин гөгшин эсэргүүн галсан шинэ эсэргүүн сосрор баярыг Баян Хонгор аймгийн хөдөлмөртийн мэдл шилжүүл бид ёстой нэг хүмүүжүүлээд өгөө гэж. Тэгээ тийм бичиг ирж байлаа. Тэгээд тэр хэмжээгээр энэ намайг жаахан ойлгож хүүчин үнч ууш. Та нар минь ойлгох болоо юу гэж ингэжээ. Тэгээд өвгөн ах нь энэ үзэл санаагаа Монгол улсын төрийн сүлд бол дотор өндөр төрийн минь сүлд ивэж өргөн түмний минь саяан түшээд үндсэн язгууран хэл соёлон үрийн үрдэн өвлөн бадраа гэж энэ бодлог оршин Баян Хонгорынхны сэтгэлийн залбирал ламын гэгэний ухааны шүншиг яа юм шүү. За баярлалаа хасахаа. За хураа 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 хураа. За тэгээд Наран Жимгийг одоо өрөх үү тийм ээ? Эй Монгол улсын гавьяа жүжигчин Наран Жимг. Thank you.
Монгол улсын гавьяч үзэгчин Наран Чимэг. Их богд хайрхан уулс нь их л асаас сүслэх бишрэлтэй. Эрд балард хүний өвөг энэл нутагт үүссэн түүхтэй. Эрдэнэ бандит ламын гигэн эргшэн сойрхсан ариун шүншгтэй орчлонгийн хүрдийг онод шинжсэн одон зурхай нь өнөд мөнхрөөстэй хэмээх энхүү сайхан мөртөөр нэвтрүүлгийн цэнгүүнээ үргэлжлүүлээ. Гурван бас нэгдлийн уран бүтээлчдийн хонгор нутгийн дуулал цэнгүүн нэвтрүүлэг өнөөдөр үргэлжлүүлж байна. За ингээд олон сайхан уран бүтээлчд хүрэлцэн ирсэн байгаа. Олон сайхан дууны түүхийг сонсохын зэрэгцээ олон сайхан тэр аялгауг нь бас энэ цаг мөчид бид хамтдаа сонсож байна. Яг одоо та бүхний өмнө Баян Хонгор аймгийн энэ жил 100 жилийн тохиож байгаа бас нэгэн сумын нэг Баян Булаг сумын уугуул Улаанбаатар хотын сугуул Монгол улсын гавьяач үзэгчин Максар Жалмын Баяр Магна гавьяатайгаа тайлснаа урьж байна. Сүргийн дэргэд хэмээх нэгэн сайхан дуу Монголчууд бид дуулах дуртай, сонсох дуртай. Өнөөдрийн бас энэхүү сайхан цэнгүүн үдшилттэй гавьяат маань сүргийн дэргэд хэмээх энэхүү сайхан бүтээлээр та бүхэндээ хөг аялгау нэмж байна. Монгол улсын гавьяач үзэгчин Максар Жалмын Баяр Магна таныг тайлснаа урьж байна. Хүмүүсийн бадарчгүй шүлгийн бичгээд хаян хэрэвгүй аялгуугийн зохиосон юм түүхтэй юм байна. Тэгээд энэ хонгор нутгийн дүмэндээ гэдэг дуу ер нь Баян Хонгорын мэдхгүй хүмүүс байхгүй бүгд л дуулна. Гэхдээ цоон шинээр саяын одоо өнгөрдөг туул ажлын жаргах мөчид дуулсан дуучид болвол манай шинхэн Монгол улсын гавьяач үзэгчин отгон жаргал Өвөртөрийн хамтлагийнхантай дуулсан. Өвөртөрийн хамтлагийн ахлагч Бүрүү Давг бол Баян Хонгор аймгийн Заг сумын хүүхэд. Хамтлагаараа ингээд утхан жаргал гавьяатайгаан дуулсан юм аа. Энэ төрийн хүндгэлийн цэнгүүнд дуулж байгаа харагдсан. Тун сайхан болсон. Тэгээд Баян Хонгорын бүр улам нэмэд дуулдаг болсон сорогтой байна лээ. Тэгээд Өвөртөрийн хамтлаг Монгол улсын гавьяач үзэгчин утхан жаргал нарыг тайцнаа өри. Ингээ тайцнаа урж явах завшаанд няма тэр хонгор нутгийн төмөндөө гэж түүхийг ярих юм уу чи? Энэ би нарийн юм энэ мэдхгүй л дээ. Тий. Миний сонссоо хөөч байгаа маа. Бадарчгүй амнаас өөрөөс нь сонссон юм. Батлан хамгаалах яамныхан аймагуудаар сурталчилгаанд явдаг байжээ. Тэр цагт. Тэгээ Баян Хонгор аймаг руу бас л Баян хон батлан хамгаалах яамны одоо дуудгийн чуулгийнхан явж ирсэн юм байна. Тэгсэн манай нутгийн Балжин ям гэж генерал байсан уу? Балжин ям генерал хамт явсан юм байна. Тэгээ Балжин ям генерал нөгөө хөгжмийн зохиолч Ярмун Айрагч хоёрт хэлжээ. За та нар миний нутагт очино. Та нар дуутай уран бүтээлтэй боон шүү гэж. Тэгээ Бадарчгүй за шүлгийн чи бичин аялгаугийн хаян харуугаа бичнэ гэж. Тэгээд Бадарчгүй тэр хонгор нутгийн түмэндээ гэсэн дууны шүлгийг бичсэн. Тэр шүлгэнд нь хаян харуугаа аялгау хийсэн. Тэг хамгийн анх хэн дуулсан чиг вэ? Ер нь хамгийн анх Баян Хонгор аймгийн театрт дуулсан дуу, төрсэн дуу. Тэгж гарсан юм байна лээ шүү. Чигарит
цацрагдор хүмүүн заяаны сэтгэлин цагаахма. Тав ханга гоуразар тар тавлын төргийн чам хэгэхэн байгалдын хийг үзэгстэнтэй үлгий баян хонгор бидний нутга. Дэлхий минь өнгө